Баянгол дүүргийн хамт олон сүүлийн 30 гаруй жил гурвалжингийн гүүрний хажуу талд элс хайрга зардаг, тийм ээ, нийтийн эзэмшлийн талбай дээр ийм нэг одоо ямар ч стандартын шаардлага хангадаггүй худалдаа эрхэлдэг байсан. Энийг одоо зогсоож, тийм ээ, өөр газар шилжүүлж яг тэн дээрээ тохижилт хийж байгаа явдалд Сумъяабатар даргатай Баянгол дүүргийн хамт олонд ажлын амжилт хүсье. За, одоо Баянгол Энхзэнжин Алтангэрэл дарга бас нэг ажил хийнэ дээ. Энэ юуг бол 32-ын тойргийн тэнд байгаа том оврын автомашинуудаа тэр хойшоо гаргах ажил дээр одоо энэ нийслэлийн газрын албатай, авто замын хөгжлийн газартай хамтраад яг хугацаатай та нэг үүрэг аваадах. Би яг хэдийд нүүлгэх юм. Тэр би ойлгохдоо бол шинэ замын тийшэл гаргана гэж байгаа шүү дээ, тэ. Тэгээ хажуугаар нь Дэлхийн банкны зам урагшаагаа явчихна. Тэр хавь руу гаргая гэж байгаа шүү дээ. Энийг одоо хийчих юм бол хэдүүлээ хотын төвд ийм том оврын машин зогсдоггүй. Тэгээд нөгөө талаасаа та тэнд ингээд талбайжуулангуутаа дугаарлаад дүүргийн татварын албатайгаа яагаад нөгөө том оврын автомашинуудыг тухай бүрд орлогыг нь тодорхойлох боломжгүй ажил үйлчилгээний татварыг нь төвлөрүүлж авдаг, одоо хуучнаар бол лицензтэй болгоод ингээ явчмаар байна. Гэсэн чинь дахиад л шинэ одоо том машины зогсоолууд бий болчихжээ. Энийг Сумын харсан уугүй юу? Энэ нөгөө төмөр замын фрезер, таван шарын фрезер хаагдсан чинь тэр хаагдсаны урд талд нь том том машинууд одоо очиж зогсдог болж байна. Одоо энэ хүмүүс өөрсдөө нэгэнт аж ахуй эрхэлж байгаа л бол өөрсдийнхөө машиныг зогсоодог зогсоолоо биднээр бэлдүүлэхгүй өөрсдөө нэг одоо хадгалдаг байр савтай болохгүй байна. Тэгэхээр хэдүүл хэн би нэг Алтангэрэл сайдтай нэг муудалцаад байсан журмаа Үнэнбатаа дахиад нэг явуулмаар байна. Өөрөөр хэлбэл энэ миксер, ачигч кранууд, самсмолууд, энэ юунууд хот дотор үйл ажиллагаа явуулдаг хотын дугаартай автомашинууд заавал өөрийн гэсэн болон түрээсийн ийм зогсоолтой байж ээж бид нар одоо үзлэг онцлогоонд оруулж бүртгэж явах нөгөө журмаа эхлээд хэдүүлээ нийтэд нь шийдсэн байсан шүү дээ. Тэрийгээ болиод эхний ээлжинд ингээд одоо бага багаар хэдүүлээ нөгөө журамдаа дасгахын тулд ийм ажлуудыг хийж дахиад их юу иргэдийн хурлаараа оруулъя гэдэг ийм зүйлийг хэлж байна. Үүрэг болгож байна.